улс улс төр судлын тэнхимд улс төр судлаач стратегч мэргэжлэр төгссөн. Бакалавр, магистратаа тэгээ аспирантурд байж ам би буцаж ирж ирсэн. Дорж судаа гэдэг чинь бурхны нэр юм уу? Чамд энэ нэрийг яагаад өгсөн юм бол? Энэ намын нэр, манай эмээ өгсөн. Очроор охотлогч гэж орчуулдаг юм л төвдөөс. Гэхдээ түүхэнд баатар хоёр янзар тодордог байхгүй юу? Нэг нь бол ерөөсөө л эр зоригоор тодордог. А нэг нь зөв нөхцөл байдал тэр хүнийг баатар болгодог байхгүй юу? Чи аль баатар нь вэ? Би бол ерөөсөө л иргэний үргэл биелээс. Би болохоор анх бол 7 сарын 2 дугаар хасад Шинэ Монгол Хаад Групп компанид бүр анх ерөөсөө бүх түүх цагаан цаасан дээр эхэлж байгаа нь тус группийн одоо стратеги хариуцсан захирлын албан тушаал дээр компани тий ажилд орохоор би материал бүрдүүлж өгöd манай найз танилцуулсан юм л доо. Чи хоорон хөвсөлд ажилд орох гэд их Монгол Хаад гэдэг компани Шинэ Монгол Хаад гэдэг компанид чи ажилд ороод удаагүй байж тэр 60 дэх намын хурал суудсан юм уу? Дайчлагдсан. Нилээн харийн, нилээн нууц, нилээн хөвөлтөний шинжтэй бичүүгээрэнд боловсруулахад оролцуулсан ба штэ. Энэ бичүүгээрэнд боловсруулж байхад одоо жишээлбэл зүүнээ үзүр хөдөлж байхад аль мөчөөс нь эхлээд энэ нэг л буруу юм болоод байна гэж чамд мэдрэгдсэн бай. Би энэ төвшөнд ийм хэмжээнд бохор байдаг гэж би өмнө нь ол мэдэв. Одоо нааш хатсан ба. Тэгээ нааш одоо үүснэ бүгд ирдэг болов. А тэр бүгд ирдэг болох юм бид нар л. Инх болдын тансаг үдшилэг өргөцсөн зочдороо бусдаас ялгарна. Зочд дунд Монголын хөвлөвчдийн байгууллагуудын удирдлагууд ч мөн ирсэн байгаа нь сэжиг төрүүлнэ. Тухайлбал авлигатай тэмцэх газрын дарга инх чаргал, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дарга бригадын генерал Амгалан Баяр, цагдаагийн ерөнхий газрын даргаасан одоогийн хууль сахиулгын их сургуулийн захирал Баатар Жав, дагнуулын ерөнхий газрын тэргийн дагнуулын газрын дарга болчихсон яваа авлигатай тэмцэх газрын даргаасан Ган Болднар байна. Тэр хүмүүс яг юу яхад хар машин шитэй нөө хайти парк руу оролцсон шүү дээ. Томоохон ус төрчөд амнаас ийм үг гардгийн байна гэдэг би ерөөсөө чиндээ итгэж чадахгүй. Тэгэл ер нь тэгээ би энэ дээр сайвс төгсөв. Чи тэгээд нэг 2016 оны сонгуулийн үеэр яг тэр сандуугийн ярахта ирээдүйд олох ашкаа хуваая, 60 тэрбум төгрөгийг босгоё, албан тушаалуудыг ингэж зарыг гэдэг тэр хэсгийг тэр хоёр хоног минут хэсгийг чи ил тавьсан уу? Тэгсэн. Чи тэрийг яаж ил тавьсан бэ? Би тухайн үед бол намайг Ганбатар бол протокол хөтлөгч тэр уурал дээр суулгаад техник ажил хийчихсэн учраас одоо PowerPoint гүйлгэх ч юм уу те. Илтгэлийн явц. Тиймэрхүү ажиллаар бол тэнд хариуцуулж суулгаад ингээд 160 гаруй слайд шүү дээ. 160 гаруй слайдыг би нэг бүрчлэн одоо протоколыг ингээд хөтлөх төвхтөө. Тийм болохоор би өөртөө хэлсэн iPad-а би диктофон ажиллуулаад дараа нь тэгээ мартагдсан юм би нодлон 100 би олж эргээд сэргээд сонссон байхгүй. Тэгээд гурван хэсгийг би тасдаж аваад public шеэрлцэн. Хинч сонсчлохоор хинч үзчлохоор. За сандуу уу чи нэг хэлүүлээ. Ер нь бол яг үнэ санхүүжилтийн яг төлөвлөлт хийсэн байна. Тэгээд өөрөө намайг бий хэлжсэн. Ирээдүйд бид нэр яг ашхаа үйл явц. Тэр бид бүх хүмүүсийн судалгааг ахс бүх агентлаг одоо байгаа агентлагтай яам там хүмүүс дөрөлтөг хүмүүс бас дөрөлтөг биш бүгднийх нь албан шил гаргаад авсан байна. Тэг энэ дэр хин ажиллахгүй ямар одоо өмөртөгтэй байх уу гэдэг юм ийм л нууцлал одоо байх хэвээр. Тэгэл тэрийг бид нэр цаа чи яг энэ дэр очих нь бас ороод таван одоо аж удирч ажил энэ таван гэдэг нийт бидний сангуур тусч гэдэг ийм нууц санал гэдэг. Энэ бол хоор амдаа тусцсан байна гэсэн. Хотёрыг бас хоолыг чи хэцмэгд бүх одоо цагаан тал үзүүлчих задар энэ бүх задар. Энэ бол бид нар тань ойлцтой юм бол гэж. Энэ болохгүй юм болох гээд байна. Ерөөсөө их тийм зөв биш юм явах гээд байна. Тийм болохоор хүмүүс энийг мэдэх ёстой гэж. Сонгуул болохоос юм чинь 12 оны өмнө шүү дээ. 17-с 19-ны өмнө. Тэгэхэд чи яагаагүй юм? Тэгийг одоо ингэ тавьж явах үед за би одоо гэж айцтай байсан. Надад бол бүхэлдээ намын эсрэг би юм тавих гээд байна гэд. Тийм. Надад айц байсан. Тэгээд тэр айцсаа даа яаж чи тэр айцсаа даа унтус? Юу ч хамаг тэг бичгээс тэр гарахаас аргагүй болгсон. Заавал би хүмүүст энийг сонсох ёстой л гэж би бодсон. Одоо яг тийм юм гараад байгаа байхгүй. 12 оны сонгуул би тэдэнд өгсөн. Тэр хүн хайшаа орсон юм би. Би намын байгны гадаа ирээл тэгээд тэрэнд нэг зөвхөтөө өгөөд орсон. Тэн төрийн нууцтай холбоотой. Би үндсний хөдөлгөөний зөвлөлд ажиллаж ахт бол
төвийн аюулгүй байдал гэдэг юм сектор байдаг. Эднэр хариуцдаг асуудлын нэг юм яах вэ юм уу? Аа. Мэргэжлийн нэг төр үйлчилжээс нэг төрийн албан хаагчаас нэг тийм мэргэжлийн эмчин хатгаад энэ төр өрнө болохоо байлаа гэж бодогдсон гэж ойлгож болох уу? Тийм байс. Мэргэжлийн хэлцээний дараа тэгээс санхүүгийн хэрэгтүүд тэгээд дараг дид дараг гэсэн ийм үндсэн хүмүүсийг үнэлээ. Тэгээд ерөөсөө итгэнэс хүмүүсээ байршуулаад бид нар мэдээж бид бүгдийн соёлын шүү дээ. Тэр мэдээлэл өөр хүмүүсээ бүр ажил болтой болно гэсэн. Эхлээд эндээс бид нар босгож яг зөв хэд хэд тоцлоо. Энэ бол нийслэлээс бол 60 хүн юм шиг байна. 60 хүн босгож байгаа. Энэ бол маш буруу юм. Бүр гинт үйлдэл төрийн албыг худалдаачаад тээж мөнгө босгочоод тэр сонгуульд орж баян тансаг царайлж телевизийн бүх цагийг худалдаж авчих ингэж болохгүй. За чи ингэ цацчлаа. Одоо 16 он цацчлаа. Чи тэгэхэд бол аль ч нам бүлчлээгүй зөвлөгөөрөө цацчих юм уу? Хин чамаас одоо ингэ худалдаж авъя гэдэр гээгүй юу? Би зарыж гэж бодоогүй худалдаж авъя гэж хүн хандаагүй би хандхайч хүлээгээгүй би гол нь 600 гаруй өнөр дамжуулж би нийгэм рүү гэж гаргасан энэ хамгийн гол зорилго бас. Би мэдээж маш хайцтай байсан. Манай эхнэр хажууд байсан. Ялх хүүхдтэй байсан бид нар. Ойч хөрөө хүч ам хүүхдтэй байсан. Эхнэр маань болохоор зөвлөм хийж олж хэл гэсэн. Чиний ингээд зориглож тавьсан асуудал ингээд олон нийт сонсож амжаагүй сонгууль болоод сонсож сайн хүртээчгүй тэгээд тэрийн сонгуульд нөлөөлөгчгүй байжгаад нөгөө нам ялаад одоо чиний илчилсэн нам ялаад бүр ингээд олонхын судал аваад бүр 100% ингээд эрх мэдэл дээр очичлаа. Эрх мэдэл дээр очисны дараагаар чамд юу тохиолдсон? Ах сандуу 6 сарын 19-нд над руу занл хэлжсэн. Чи тагнах чагнах хуйлтай шүү гэд над руу занл хэлжсэн баггүй. Би уулзсан дээр суугаад өөрөө олцсон уулзсанаар нууц гэж хэн ч анхааруулаагүй нууцын зэрэгэл тогтоогдоогүй ийм уулзсан дээр сууж ах би протокол бичээ суужсан. Намаг санаатаа сонссон даа гэсэн. Намаг аль нэг намыг явуул гэж ярьсан. Би анх энэ хүмүүстэй уулзахаас өмнө би стратеги хариуцсан захирал болох гээд ингээд явж исэн хүн шүү дээ. Эдгээр намаа ингэж чирж оруулчаад одоо намаа алдар хүндийг бол зөндөө хутааж. Дорч содоо гэдэг чинь бурхны нэр юм уу? Чамд энэ нэрийг яагаад өгсөн бол? Энэ намын нэр, манай эмээ өгсөн. А болд гэдэг нэр нь хэний нэрээ? Болд гэдэг бол би 14 оны 9 сараас эхлээд энэ байдлаас салаад энэ үйл бүтэх хүмүүсээс салаад ингээд миний ханаас мөрд одоо намайг судлаад хаана юу хийж ингээд ингээ ухаад баха. Эдний багц нь том штэ. Хакерчд байна. Эрний бүртгэлийн ажилтнууд байна. Би тэгээд яг нь дуудах нэрээ болд гэдэг ахыхаа нэрийг л өгсөн. Манай ахын нэр Ган болд. Хүчин бэрэг үлдчихэд нэрээ салчихжээ гэж. 60 тэрбум гэдгээс шалгуурч нь хүмүүсийг чирэх зоолохтол гэж ойлгож. Энэ юу нэг эвлүүлэг гэж одоо отолтрал мэлцээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ эвлүүлэг мөн бишийг одоо хүмүүс юугаар нь мэдэх хэвээр байна? Яаж мэдэх хэвээр байна? Энэ бол үрдэл тасралтгүй бичигдсэн нэг файл нэгдүгээрт. Хоёрдугаарт би бол улс төр судлал мэрэгжилтэй болохоос ямар нэгэн аудио юм уу студийн тим нарийн мэрэгжлийг мэдэхгүй. Би зөвхөн хэрэглээний компьютерийн мэдлэгтэй. Би нэг логик нэг зүйлийг хэлээ л та энэ дэр юу гэхээр 2012-16 оны хооронд Ардын нам бол мөнгө муутай байсан гэдэг бол хүмүүс энэ Сандугаан Баатар их болт нэг байр суурьтай байдгийг. Тэгэхээр бүр сонгууль яаж авах их нөгөө ресурс хэрэгтэй. Энэ ресурс яаж босгох вэ гэдэг асуудал байсан учраас энэ бүх асуудлууд ингээд мөнгө босгох санхүүгийн хэсэг юм гэдэг нь өөрөстэй ингээд явагдчихсан. Энэ дэр бас намайг хийлээ гэж хүмүүс яриад ах шиг байгаа юм. Тэрийг хийж өгсөн гэж. Би санхүүгийн юм бишээ. Нэгт хоёрт би Ардын намын мөнгөний олго залгыг төсөлдөг, тооцдог, хямдаг ийм хүн биш. Гуравт энэ төрийн байгууллагууд, энэ төрийн өмчт үйлдвэрүүд, олон улсын байгууллагууд, гадны хөрөнгө оруулалттай компаниуд ийм бүх жагсаалтыг бид нар бол сандуугийн ихчийн хөвгт үлдээ энэ бүхэн бацаж ирдэг. Би зөвхөн тэмнгийн асуудал хийдэг ийм л хүн биш. Шивдэг. Мэдээлэл илчээснээс хойш гэрч хүнд яг ер нь амьдралд нь юу тохиолддгийг юугаа алдсан. Энэ бол маш хэцүү юм байна. Хэвийн одоо эрх хэрэгчлээгөө бүгдийг нь алддгийм байна. Эхнэр хүүхдээ санаж байна уу? Маш их санаж байна. Хэд хонж байна одоо олцоогоо? 70 гаруй хонцсон шүү дээ. Хизээ хон эсвэлд тэд нар явах болсон юм. Ер нь яг яасан юм? Сайн 17 оны 4 сарын 5-нд 5-6-нд Ганбаатартай холбоотойгоор юм асуудал үүсэж байгаа бол
би маш их зочирдсан. Яа тэгэхээр миний хувийн нууцтай мэдээлэл бүгдийг цогцолцсон байсан. Энэ чамааг тэгж ихнэр бүхдээ явуулчихсан айлхсан яг ямар үг хэлсэн. Тийм. Хэрвээ дарга зөвшөөрөл бид дарга гэдэг нь хин. Одоо би болохдоо бол энх бол даргаа гэж ойлгож байгаа. Тэгээ дарга зөвшөөрөл яа гэсэн. Хэрвээ дарга зөвшөөрөл бид чамааг устгахчихад ядах юм байхгүй гэж ингэжсэн. Тэр үед сандраад ямар нэгэн ихнэр бүхдээ хотоос холдуулах гэдэг юм бодол толгойд орж ирээд ингээд. Бүрэн сарын 10-нд ахсан өдөр би ихнэр бүхдээ шууд хөтэй явсан. Хөвчөө одоо эдэн настаа. Одоо 8-9 сард одоо хэлд орж ирэх гэсэн. Тагнал дээр чамаг яала гэж дуудаад ирсэн. 4 сарын 6-ны өдөр намайг Амбатар бол ажил дээр ирэхийг шаардаад залхилж чад явсан шүү дээ манай гэрээ гаднаас. Манай гүжирдээ дэсэн учраас өөрөө яриг би баримжуулах гэж би хүүхдүүдийн сонсдог MP3 FM радиот. Тэр кармалад би асаагаад 2017 оны 4 сарын 6-ны өдөр 14 цаг 12 минут Гамбатар офис руу явж ирэнгээ би кармаас. Гамбатар өөрөө би амгалагч нараар хүч түрээд намайг дээр нь тавцсан. Тэгээ би хаяа явдсан. Тэгээ намайг одоо бол бусдыг чагансан гэдэг хэрэгээр ирүү үсгэцсэн. Тагнал дээр. Өөрийнхөө хэлсэн ярьсныг баримтжуулах зорилгоор бичснэг тагнах чамдах гэж үздэггүй шүү дээ. Яагаад чи тэрийг хэлж өргөө юм бөлгүй? Би бол жоохон гин алдсан л доо. Тэгээд 4 сарын 14-ний өдөр намайг кафе бинегэс 7 тагнал ажилтан өргөөд аваа хэвсэн. Бүхлээ 11 цаг дөнгөж өнгөрч байгаа. Тэгэхээр би өөрөө л бичсэн шүү дээ. Би өөр хүнийг бичээгүй шүү дээ гэж хасгарч болоогүй. Намайг бол нодлын 9 сараас хойш миний амь насанд хална гэж удаа дараа дарамтласан. Сая хамгийн сүүлийн 4 сард байсан. Тэгээд намайг тагнуулаар бариулаад 90 үсгсэн байгаа. 133-1-ээр. Үнэхээр энийтдээ болж байгаа энэ дэр. Засгийн газрын хэрэг эхлэх газрын дарга Жэ Мөнхбат надад юу санд олгосон гэхээр 90 минутын бичлэг бол эвлүүлэг байсан юм а гэдэг дүрс бичлэгийг биднүүрт хийж өгөөч. Тэр мөнгө нь хэдийн хэмжээний мөнгө байсан бэ гэхээр 1 сая долларын асуудал яригдж байгаа шүү. Яаж явж байгаа чи тэр савнд очиод орцсон юм. Юу нь тэр сая доллар гэж яригдаад байна. 6 сарын 8-ны үеэр над руу Германаас хүн холбогдёо гэдэг дууд болсон. Нэг юм залгсан тэгээ ярьсан. Энэ бол Алтан Дорд Монгол компани захирал Гамбалт. За тэгэд Гамбалт ирээд яасан. Энканто төр өдр. Дөрөн давхарт нь VIP саун орсон чинь тэнд нь Сенатор ярих газрын дээр мөхөт нүцгэн сууж идэг. Яриа өнсөн тэнд юу болсон гэхээр энх бол баг намайг явууллаа. Өөрөө уулзалтаа. Намайг 90 минутын бичлэгийн эвлүүлэг гэдэг ийм дүрс бичлэгийг студид бичээд биднэрт өгөөч. Тэгвэл бид нэр одоо чамаг эхнэр хүүхдтэй чинь дорн 7 хоногийн дотор дорн гадагшаа гаргая. Тэгэд мөнх хат өөрөө хэлж байгаа шүү дээ надад. Мөнх хат болохоор чамаг сая доллар нэгсэн гэж яриад байгаа шүү дээ. Дорж задам надад 60 тэрбумын хэрэг гэх энэ асуудал эвлүүлэг юм а гэдэг үннийг би Монголын ард түмэнд одоо дэлгэж нэвтрүүлэг хийж өгье. Энийний хөлсөнд төлбөрт нь 1 сая доллар өгөө гэсэн ийм одоо зүйлийг бол тулгсан байж байгаа. Тэгэхээр 10 жилийн хугацаанд гарах зардлууд гэж сая долларыг Америк долларыг санал болгож ирсэн. Чи санал болгосон юм? Надад санал болгосон. Хин чамд сая долларыг санал болгосон. Энэ сая доллар гэдэг үг хэний амнаас эхэлж гарсан? Би бүр ихийн ярьж байгаа Гамбалт ямаас. Энэ бичлэгийг би хийлэл бол би ерөөсөө өөрөө өөрийгөө гэмт хэрэгтэн гэж нотолсон. Нотлохоо мэдээд нэр гарт өгч байгаа. Тэгээ чи ихнэр хөтэй ярьсан уу энэ асуудлаа? Тэр оройдоч би ихнэртэйгээ ярьсан, ихнэр ууралсан. Наад хүмүүстэй бити уулзаад байгаа чи. Би гол нь энэ надад тавьсан өрхнүүд дээр би яагаад ингээд уулзаад байсан. Надад бол аль болохоор л их фактууд хэрэгтэй байгаад багхгүй. Яагаад тэр бүхэлд нь нам миний эсрэг маш олон одоо чиглэлээр товтолж байна. Тэгэхэд би ганцхан 90 минутын бичлэгийг Excel файл, PowerPoint хуураар би итгэрийн өмнөөс зогсож чадахгүй байна. Тэгэхээр надад фактууд хэрэгтэй. Эдгээр яг яаж ажилласан гэдэг юм хэрэгтэй. Өөрхөн хэрэгтэй. Би бүгдийг би цуглуулж авч би өөрхөө хамгаалтыг би болгох хэрэгтэй. Өмнө нь бол миний 5 жилийн зүг ажиллажсэн хүнийг над руу явуулаад чи усаа сонго, сургуулаа сонго. Тэгээ дээр нь чамд хоёр өрөө байр өг. Хин нэг хилээд ингээд байгаа юм бэ? Чиний цаа чи хин байгаа гэдэг асуух. Аюулгүйн зөвлөлөөс явуулсан л гэсэн. Тэрнээс илүү би хилэн сугалч чадаа. Аюулгүйн зөвлөлч харин одоо энэ 60 тэрбумын асуудалд анхаарал тавьж явах хэрэгтэй биш үү?
үйлдэл юм. Тагнуулын ерхий газраас ч хүмүүс холбогдож байна, прокурораас ч хүмүүс холбогдож байна. Лавин шаард нөгөө Женко батлаг байна гэдэг нэг өвлөлдсөн байсан шүү дээ, тий? Чи ер нь батлаг нэр дэвшигчтэй тарлж үзсэн үү? Тань хувь нь? Яг хөө төш шудан гэдэнд бол зөрж алхчихсан замын гарцаар. Хүрээгээ тэлээд байгаа байхгүй юм өдр өдрөр. Хэд хоногийн мөнх бат нэмэгдээд аваад ирсэн. Одоо амар уу сахлан байна. Амар уу сахлын зохион байгуулалтад 3 удаа ярьслаа мэдээлэл хийсэн. 8 9 төрлийн хурал зөвлөгөөний бичлгүүдийг хооронд нь нэгтгээд ивлүүлээд ийм байдлаар ярьсан мэтэр болгож олон нийтэд цацсан. Сая 4 сарын 12-нд 60 тэрбумын асуудал бол сонгуулийн ядмаг зохиол байсан гэж хэлээд 14-нд намайг барьчихсан шүү дээ. Би эдгээр бол маш цохон байгуулалтад бэлтгэлтэй ажиллаа хийж нэ гэж олгож. Гэхдээ би нэг л юм дээр аягүй ихтгэлтэйс. Нотлох баримт надад байгаа. Би тэрийг баттай газар хадгалсан гэдэгтэй л би амар итгэжээс учраас. Ямар нэг хэлбэрээр нь үнэн задрах ёстой гэдэг хүлээсэн. Өөр надад чамд одоо ерөөсөө үнэнээс өөр ямар ч зэвсэг байх. Өөр юу ч байна. Зөвхөн үнэнтэй. Өөр үнэнээс өөр ямар ч ханьгүй. Ийм байх ямар вэ? Олон нийтийн дэмжлэгийг аягүй хөвгөлт юм лээ те. Чамаг болт гэдэг нэртэй нэр нь худлаа. Өшөө чамаг хулгай дээрм хийдэг гэдэг одоо бичээд байгаа шүү дээ. Тэгээд яриад байгаа. Тэрэн дээр чи юу гэж хэлэх вэ? Яг энэ цаг үед бол цэвэр одоо өнцөө үйлэг зөрчсөн, өрөө үйлэг зөрчсөн, стрим намуудын тухай үйлэг зөрчсөн 60 тэрбумын асуудлыг ярьж байгаа болохоос миний хувийн асуудлыг ярив. Нал устрын намын асуудлыг ярьж байгаа. Орчлон нийгэм зохицуулж эхэлснээс хойш л устрын намуудын талаар ийм бодтой баримттай мэдээлэл бол ерөөсө гарч байгаагүй. Зөвхөн таамаглал төдийл амнаас ам тамсан юм эс. Баримт нотлохоо би ил гаргаж тавьсанаар бол бидний өмнө бодд дүр төрх юу юм бэ? Хүмүүс юуг мэдэх ёстой? Энэ хүшигний цаана юу байдаг юм бэ? Энэ хүшиг гинт нэгтгэхэд ард түмэн шоконд орсон энэ байдал. Одоо өнөөдөр хүртэл яж л байна л да. Нотлох баримт байсан. Нотлох баримтыг би олон нийтэд ил болгосон. Энэ нотлох баримт нь бол ямар нэгэн фабрикат юм уу, хуурамч юм уу, эвлүүлэг юм ийм бол биш. А өнөөдөр устрын бүхэл бүтэн нам эвлүүлэг гэдэг гүтгээд ингээд их яваргүй мэдээлэл хийгээд байгаа нь үнэхээр шившигтэй юм болол гэж харж байна. Хэдэн 10 жилийн дараа ч нэг эргээ харсан. Өнөөдрийн Монгол ардын нам, өнөөдрийн энэ намын удирдах хүмүүс яасан гутамшигтай юм хийжсэн бэ? Нэг хүний төлөө бүхэл бүтэн намаараа хөдөлж, гүжирдлийн бүхэл бүтэн машинаар ажилуулж, төрийн махны машиныг миний эсрэг ажилуулж. Чи чайнин байсан бол одоо яг юу гэж зохиомор санагдаж байна? Чайнин л яг юм тохиолдож байсан шүү дээ. Чайнин шүлгнээс мэдэх үү? Би сүмтө өдрийн чулгуул уншижсэн. Баг багт уншижсэн. Тийм байлгүй яах вэ? Тэгээд над нэг тийм хилэн байгаа л гэдэг. Би өмнөнийг цөөхөн хүн дэмжиж цөөхөн хүн хараахыг би мэдэн хүчтэй хоосон магтаалыг бүгдээр саашааж ганцхан найз шүүмжлэхийг би мэдэн. Яагаад эднэр ийм юм бэ гэдэг юм хилэн байгаад. Хүмүүсийг яаж ингэж мэдээлэлээр бөмбөгдөж тархийн ингэж шарж те пиар. Энэ бол хэдэнчлийн дараа бид нэр түүх болоод иргэд харахад готомшигтой л үлдээд байна. Бүхэл бүтэн 90 жилийн түүхтэн том нам цаг зуурын ус төрчтийн одоо ашиг онжоноос болоод битээ одоо ард түмний дунд устрын том дэмжлэгээ битээ алдаасаа. Энэ намын имиж нь өөрөө дагаад дундлаа шүү дээ. Нэг гом би инх холд гэдэг даргаыг алсын хараагүй хүн юм гэж хараад байгаа. Алсын хараатай хүн бол ер нь бол нэг энэ олон үеэр байгуулж гсэн Монгол улсын төрийг ганцхан сонгуулийн мөнгө босгох гэдээ худалдаад хайчмааргүй юм. Одооноос нэг 2 жилийн өмнө, 2 жил гарынгийн өмнө болоод Монгол ардын нам бас нийслэлийн Монгол ардын нам стратеги тактик яваад ярих нэг юм хуралдаан болсон. Тэр үеийн бичлэг алдагдсан байна. Би бол өөрөө өөрийнхөө асуудлыг бол хинээс илүү бол мэднэ. Би ямар нэгэн тийм зүйл яригдсан, энэ зацагдсан зүйл яригдсан ийм хурал цуглаанд бол орж байсан удаа надад байхгүй гэдгийгээ би өөрөө бол мэдж байгаа. Тийм учраас бол би энийг эвлүүлэг гэдэгт бол баттай итгэлтэй байна. Би тэр хүний энэ олон хүний өөдөөс харж өгсө тэгж худалдаа ярьж байгаа энэ ус төрчийг бол хараад энэ биш ээ. Ясцул биш. Чи хэдэн хуульч одоо мөнгөлж өгөөч гэж хандсан бай. 6 7
Бас их том нэр хүндтэй энэ эрүүгийн эрх зүйгээр мэрэгсэн нэр хүндтэй 6-7 мөнгөлөгч уулцсан. Миний юм дандаа хаалганы хайгддаг гэсэн. Тэгээ ардсан намын бүлэг нэг хилцүүл гэсэн шүү дээ 60 тэрбумын асуудлаар тэр 31 өдөр. Тэрэн дээр анх удаа би энд орж цотыг өнгөөлөйгээд таны өнгөөлөгч баасан яг өөрөө микрофонд хэлдэг. Тэгэхдээ бас ихтэй ишээс яа тэр баасан бодлоор мэдээл муутай зүгээр иргэний хөдөлгөөнийг гэж боддог гэсэн. Тэгээ би яг над зүйлсний дагуу би очиод уулзаад яриад утсан чинь гэгийн нөгөө айлс их алдраа бодлоо гэдэг шиг эн чинь миний кейстер аюу сайн тохирох хүн юм байна. Энэ хүн чинь нөгөө олон 10 жилийн төртөө үзэлцсэн туршлага юм. Практик байна. Аа, хуулийн сургуулиудаар бүх хэрэгтэй мэдлэг авчихсан. Зөвшөөрөл авсан, лиценз авсан, өмгөөлөгч болсон юм. Энэ бол яг над хамгийн сайн тохирох өмгөөлөгч. Тэгээ аюу сайн ойлгосон. Тэгээд миний араас одоо ингээд 6 сарын нэг юм ингээд намайг худалдаж авах өрхөнд орчихгүй л ингээд надад аюул байна гэдэг би мэдрээл хэлэх тусам би өмгөөлөгчтэй яриад гэрт нь би хэд хонсолтоо над руу хамар гамбалт нөгөө алтан дарсан тий алтан дамдын хамар гамбалт чинь нөгөө ирсэн даруудаа оройн насныг ярьсан юм аа тэр ярахта тэр нөгөө 6 сарын 9-ний өдөр намайг дууддаг 530 мянган тий чи басан гол байгаа юм уу байгаа юм уу гэж асуусан. Тэгмээ би талхгаас. Яагаад тэр би мөрөө ажиллах, мөрөө арилгах тий, арилгахаар мөр үлдэхгүй сүүлээс зайлсхийх энэ бүх аргыг мэддэг хэрнээ. Миний ард маш найдвартай сүүл суудсан байна гэдэг бол бас тагнал илгэр бол сүүл суух гэдэг. Тэгээд тэмэг баасан гонд байгааг мэдсэн. Мэдсэн ч тий, мэдсэн. Яагаад гэсэн мэдсэн байна. Тэгээд би 10 цаг болж байхад би Инкантогоос ирсэн. Баасмод бүгдийг хэлсэн. Хүний ирэх зөрчигдлөө гэд над дэр хүрээд ирсэн хүнийг би хамгаалдаг. Хамгаалмаар санагддаг. Дарлуулж байгаа, дээрлүүлж байгаа хүнийг өмөрмөр санагддаг. Тэр инстинктээрээ бараг хамгаалцдаг байхгүй. Тэгээд чи ингээд хамгаалт хүсээд над дэр ирсэн шттэ. Тэгэд би чамаг бүхэлд нь намын дарамтанд байгаа юм байна гэд. Тэг би чамаг өмгөөлмөр санагдаад өмгөөлөд өөр чамаг оруулах газар олдохгүй байна гэд өмгөөлөгч чинь айцсан, чи айцсан. Хойлоо ингээд нэлээд сандарсан манад ирэхээр нь би шууд л элтэн бодох гэж хамаг гэртэ үлдээсэн шүү дээ. Хөдөө явах юм уу? Чи намайг тэгнэж бодож байсан уу? Би бас шууд хэлэхэд бол бас ихтэй шлээс. Би ямар ч гарц мэдэхгүй юм байдалд байсан шүү дээ. Би яаж өөрийгөө хамгаалах вэ? Тийм үед бол ерөөсөө нөгөө усанд орсож байгаа үйлс олдсон ч зурдагтаа л ажиллах нь ингэж юм бүхэнд юм бүхнийг одоо авралаа гэж ингэж бодож л ханддаг яг тэгж л би инстинктээр л нааш ярьсан санагддаг шүү дээ. Тэгээд би ирээд одоо бододох нэг сохор анцтай ирсэн юм л гэж боддоо шүү дээ. Яас ихэр 6 сарын 15-ны тэр өглөөний бүсэлтийг хараад би маш их сохор анцтай л гэж тэр үедээ ойлгосон. Инстинктээр ч юм уу зөв сонгороо ч юм уу хувь тавилангаараа ч. За тэгээд манад ингэж чи байж тэр өглөө усаад ирэхэд цагдаа бүсэлсэн байсан гэж байгаа тийм. За хүсэлтийг танаа төрөл төрөстөөс уулан таны дээр захин зулсан тус битсэн хүсэлтийг бид нэр тодорхой зүгээр үнэлээд байна. Хотлолтонд авсан гэдэг тайлбараа эднэр сая тайлбарс юу гэж тайлбарс гэхээр миний аав хамгаалалт хийж өгнө гэсэн хүсэлт гаргасан гэж тайлбарсан. Үндэ бол үндэ бол би аав руугаа тэр даруй уцтаж аав ээжээрээс асуусан тэдний фэйсбүүк хэрэглэгүү 70 гаруй насны хүмүүс тэдний нэрийг барьж сая энд хамгаалт гаргаж байгаа нэр яриадсан цагдаах мөр хутлаа хэлсэн. Тэгэхэд чамд ямар сэтгэл төрсөн байлт? Эзэн байхгүй. Гадаад нэг хүнтэй. Тэгээ гадналт нь бахан цагдаатай. Чамд ямар сэтгэл төрсөн бай? Би маш цочирдсан. Намайг ингээд ямар нэг хэлбэрээр одоо шууд хүч хэрэглээд ингээд шууд аваад явах юм байна гэдэг л гинтдэгч би харсан. Угаасаач тэр бүслэлт хийсэн хүмүүсийг бол хараад тийм байдалтай зогсож байсан тоо. Хамгаалт гэхээсээ илүү над руу одоо биеэр хараа зогссон. Ажиглалт маягаар ингээд байрлалтаас. Хэрвээ хамгаалж байгаа бол над руу нуруугаа зогсоод гадны одоо объект руу биеэр ингэж хандсан юм байдалтай байх хэвээр. Гэтэл энэ хүмүүс бол 2-1-ээр тэгээд хашааны дот нь
бүр хувийн эзэмшлийн талбарт ороод ирсэн. Нөгөөх нь гадна талаар юм хамгаалтад үзсэн. Энэ үед бол би маш их цочирдсан. Бүр би яах нь сандарсан. Би яах гэж ингэж ийм гэмт хэргийг илчлэвдээ гэж харамссан уу? Надад бол миний найзд бол хэлдэлдээ тэгээд чи зүгээр л дуу өнгөрөхгүй яасан бэл гэж хэлдэг. Үндэ бол одоо дуу өнгөрсөн бол яах байсан бэ? Дуу өнгөрсөн бол би өнөөдөр ингээд байж гин гэдэгт бол итгэхгүй юм. Яагаад тэгэхэр ямар нэг аргаар намайг одоо миний эрхчлөлөө боомлох цохомлор хэлсээр ирүүсгэх энэ процесс нь бол амжилттай явж байгаа юм байна. 6 сарын 9-нд Мэгон би энх хот намайг ганцаарчилж уулзъя гэж байна гэж одоо гуйсараад намайг орой 5 цагаас 8 өнгөртөл гуйсараад би аргагүй ихэнд өөрийгөө хамгаалттай байдалтай одоо гэрчүүд үлдээгээд ингэ тэр ууцанд ганцаар явсан. Энканто хотны спорт центр VIP Sound. Тэнд энх хот дараг байгаагүй. А хэн байсан гэхээр засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Джей Мөнхбат байсан. 90 минутын бичлэг бол эвлүүлэг байсан юма гэдэг бүрс бичлэгийг биднүүрт хийж өгөөч. Тэгээд хүссэн мөнгөө аваад гадаад руу явж олноо. Бид нэр гэр бүлэр чинь ингээ визийн 7 хоногийн дотор визийн бүгдийг нь хийлгээд ингээ түгэй гэсэн. Тэр хэмжээ нь тэр мөнгө нь хэдийн хэмжээний мөнгө байсан бэ гэхээр 1 сая долларын асуудал яригдж байгаа шүү. 60 тэрбумын хэрэг гэх энэ асуудал эвлүүлэг юм а гэдэг үннийг би Монголын ард түмэнд одоо дэлгэж нэвтрүүлэг хийж өгье. Энийний хөлсөнд төлбөрт нь 1 сая доллар өгөө гэсэн ийм одоо зүйлийг бол тулгсан байж байгаа. Дээрээс нь 6 сарын 6-нд бол жилийн өмнө надтай цуг ажиллаж исэн үнээр дамжуулж шөнө 10 цаг үед бол намайг уулзъя гэж одоо дуудаулсан байгаа. Энэ дуудаултаа юу гэсэн хэр одоо яг юу хүсэж байгаа юм? Энийгээ хэлчих гэж хэлсэн байсан. Цаад дамжуулсан асуулгын үн бол Амундра байсан. Одоо та бүгд мэднэ. Игэл телевизэн. Игэл телевизэн Амундра. Тий. 90 минутын бичлэг хуурамч гэдэг одоо би ярьцлага дүрстэй үлдээх юм бол би шууд одоо хуурамч одоо бичлэг эвлүүлсэн гэмт хэрэгтэн болч хуурын тийм биз дээ. Гэр орны бүслэлт бүслэлтээс чамаг одоо дор цодог гэдэг хүн өнгөрлөнд байна гэдэг илчээснээс бас чамаг бол одоо дормжсэн тий. Янз бүр шоглсон фейсбુક дээр янз янзын зүйлүүд их гарч байгаа л да. Энэ хүмүүс бол бүгд л монгол хүмүүс л байгаа шүү дээ. Монгол улсын төр авилгад идэгчл бүгд эрдэнэ л мөн. Хотлогдч бол бүгд эрдэнэ л мөн. Тийм бахад нөгөө энэ төрийг маань ийм болгуулахгүй төлөө ингээд хувийнхаа аюулгүй байдлаар дэнчин тавиад гэрчлээд явж байгаа нэг яа дормжлоод идэх юм болоо. Одоохондоо би энэ асуудал бол бидний гол асуудал биш. Энэ бол зөвхөн хоёр дахь асуудал. Гол асуудал маань юу юм гэхээр энэ жан тэрбумын асуудал байна. Энэ уулзалт болсон юм уу юм гэдэг асуудал байна. 2014 оны 9 сарын 8-нд Гандынгийн доорго шин Монгол хаад групп гэдэг 6 давхар байрлагын 4 давхарт нь бол Монгол ардын намын дарга Мёгомби инх болд нийслэлийн Монгол ардын намын дарга Цэнцүрэнгийн сандуу нийслэлийн Монгол ардын намын удирд зөвлийн гишүүн Алтууйгийн Гамбаатар энэ гурав. Тэгэд миний би яралцсан юм уулзалт болсон. Энэ уулзалтын бичлэгийг би интернет байршуулсан 90 минутын бичлэг байгаа бүгдээр энийг ойлгосон баг. Дагалдах файлуудыг би муу айлхан байршуулсан 5 сарын 6-нд энэ бүгд нотлох баримтууд би бүгдийг нээлт тавьсан. Яагаад гэвэл над ямар нэгэн хэлбэрээр эднөр дамжлах байдлаа үргэлжлүүлэх юм байна. Хууль яналтын байгууллага намайг ороох юм байна гэдэг би маш сайн ойлгосон. Нэгт хоёрт 6 сарын 1-нээс бүхний төр амардаг өдөр одоо арх тарс зардггүй өдөр миний 5 жилийн өмнө цуг ажиллаж байсан үнээр дамжуулаад 750 грамын архтай намайг одоо хүсэж байгаа сургуулаа нэрлэл аль улсаа сонго. Тэгээд дээр нь хоёр өрөө байр өгье ганцхан энэ нэргийг орхиод алга болооч 4 жилийн турш алга болооч гэсэн юм мессеж өгүүлсэн. Энийг хэн өгсөн юм бэ гэж асуусан чинь үндэсний айлгуулын зөвлөлөөс өгсөн гэж хэлсэн. Энд бол 3 хүн байдаг тий та бүгд мэднэ. Одоо чамаг гадаад руу бушуухай явуулах юмсан амын чинь бушуухай өгөх юмсан эвлүүлэг гэж хуурамч бичиг баримт хийлгэж авах юмсан гээд байгаа тэр үндэсний айлгуулын байдлын зөвлөлийг чи ямар үндэсний айлгуулын зөвлөл болоосо гэж бодож байна. Гэхдээ би ерөнхийлөгч хэлбэрт орж тандчвал 3 удаа би энэ асуудалд анхаарал хандуулод ямар нэгэн байдлаар үйлдэл хийгээчээ гэж би хүссэн. Одоо л асуудал болго. Одоо 22 сарын алга. Би нээлттэй олон нийтэд нээлттэйгээр би хандс. 6-аас хойш бараг 40 гаруй хоног өнгөрсөн байна. 50 хоног ч болж. Одоо яг ингээд 60 тэрбумаар ингээд худалдагдсан энэ төрийн сүлжээ. Ер нь цаашдаа яах вэ? Сүүлүүд яриад нь шүү дээ. Их хурлын бараг 65 суудлыг авцсан нам өшөө эрх мэдлийн хүрхгүй өшөө эрх мэдл хэрэгтэй гэдэг юм байр суурь яг яриад нь шүү дээ.
Гэтэл засаглалын одоо онлоор бол засаглалын гурван мөчр нь бие нэг хямрах ёстой гэж ярьдаг болохоос биш. Гурван мөчр нь нэг намд очоод уусуждаг гэдэг юм зарчим одоо сэрэг мандлын Франц төртөл байгааг багхгүй. Энэ бол шүүх засаглал, хууль тогтоох засаглал, гүйцэтгэх засаглал энэ гурав бол гурвлаа бие нэг хянаж балансаа барих хэрэгтэй гэдэг нь ойлголтыг манад яагаад буугаар ингэж тайлбарлаад Инх болдын тансаг үдшилэг өргөдсөн зочдороо бусдаас ялгарна. Зочд дунд Монголын хуульчдын байгууллагуудын удирдлагууд ч мөн ирсэн байгаа нь сэжиг төрүүлнэ. Тухайлбал авлигатай тэмцэх газрын дарга Инх Жаргал, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дарга Баргадын генерал Амгалан Баяр, цагдаагийн ерөнхий газрын даргаасан одоогийн хууль сахиулахын их сургуулийн захирал Баатар Жав, тагнуулын ерөнхий газрын цэргийн тагнуулын газрын дарга болчихсон яваа авлигатай тэмцэх газрын даргаасан Гам Болднар байна. 2016 оны сонгуулийг хэрхэн луурдах тухай төлөвлөгөөгөө ярьж суухдаа сандвь Инх бол даргаас хуулийн хамгаалалт хүсээд байсны учиг тайлагдах шиг болов. Бохор техникийн сонгуулийн бүгдийн одоо эсвэл бүхэл арга бал байгаа. За багийн аялын байс хуулийн хамгаалалт энэ бол хамгийн хэцүү байх гэсэн байга. Манай хүмүүс яг одоо хүн том том юм одоо хүндэт эхлэн тэр үед бас бидний бас хууль хамгаалалт нь хамгаалалт бас хэрэгтэй. Түүнээс хамгаалалт байгаа бидээс зөрөгтэй юм байна. Асуудал сайхгүй. Одоо тэр айсан багсан. Хондоо чинь хонгуулаас хашаахан томрчод байгаа шүү дээ. Бид нарт одоо шүүх цэсгэлэн баг биднэрт үйлчлж байгаа зөв юм аа гэдэг юм тайлбар яваа. Энэ бол маш хортой мэдээлэл, маш хортой вакуумсан одоо толгой угаалт явж байгаа. За үнэхээр тайвшрая. Сайхан сонголт хийчлээ. Дарангуул багсчлаа. Авилгал багсчлаа гэж бодъё. Тэр төрийн хөдөлгчсэн тэр аюул зал олон болчтой гэж бодъё. Тэгвэл чи юу мөрөөдөх вэ? Хэрсэг гэр бүлтэйгээ сайхан ажралтай амьдрах хэвэл аюул хүсэж байна. Хамтдаа нэг дор. Зөвхөн ингээм амьдрч үе аз жаргал гэдэг л одоо би аюул сайлгаж байна. Өмнө нь бол бас мэдээлээс та гэхдээ тэр бүрэн дүрм ойлгодгүй ч одоо бүр сайн ойлгож байна. Манай хүүч нь бараг энэ асуудалтай насан чацаах шүү. Одоо нэг хий настагаа гэж явах. 2 сараар дүү энэ асуудлаас. 94 оны 9 сард болсон бол манай хүүч нь хий насаараа 94 оны 11 сард би асуусан л гэсэн. Хүүгээ харахаар энэ асуудал ямар хурдан том болж байна. Удаан хугацаа өнгөрч вэ гэдэг бас боддог байхгүй. Чиний бараг харагдгүй их удаж байгаа хэрэгтэй их нар ч. Сая бас хот дээрээ тавсалтаа тэгээд би уулзч чадаг. Их нартэй уулзч чадаг. Яасан гэхээр ямар ч аюулгүй байдал байгаас л гэж би бодсон учраас бээр контакт нь орох нь хэцүү гэж үзээд. Чи хүүхдээ олоос харж чадсан үсрэлээд. Би олоос харлахгүй бараг 70 тонжин доо. Гурван сар амнаас хойш. Харин яг уу интернетээр дамжуулаад бол үе харж байгаа бол гэтээ тэр бас хангалттай шээ шээ. Тэгэхээр сонголтчоо саналаа өгөх ирэх нь өөрийнх нь үзгэнд нь байж байгаа, хуунд нь байж байгаа иргэдтэй хандаж чи юу хэлмээр юм? Саналын үзэн дээр та өөрөө саналаа өгөхөр очиж байгаа л тийм. Та хүүхдүүдэд нэг хар. Эднэр ямар одоо нэг юм бид төрүүлдэг ч аа гэдэг л харж аад нэг бодвол тэгэл саналаа өгөхөд болох гэж.